Түвшин гишүүний асуултанд хариулъя. Ер нь нууц гэдэг тамганы ард их олон хулгай болдог гэдэг нь одоо ил болсон. Энэ дээр миний би ярих биш тодорхой үйлдэл өмнө нь хийж ирсэн. Тухайлбал 2023 оны 10 сарын сүүлээр миний би засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоод хэргийн сайдын хувьд засгийн газраас төрийн болон албаны нууцын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг өргөн барьж батлуулж байсан. 11 сард нь батлуулж байсан. За, энэ ямар заалтыг өөрчилж ирсэн бэ гэхээр албаны нууцыг тухайн төрийн өмчийн компаниудын захирлууд, байгууллага, агентлагийн дарга нар өөрийн үзэмжээр дарах эрхийг хязгаарлаж тагнуулын байгууллагын дүгнэлтийг авсны үндсэн дээр тэр албаны нууцын тамгыг дарж яана гэдэг хуулийн өөрчлөлтийг хийсэн. За, тэгэхдээ энэ өөрчлөлт би хангалттай хэмжээнд бас биш юм байна гэж үзэж байгаа. Төрийн болон албаны нууцын тухай хуулийг миний бие шинэчилсэн найруулах хэлбэрээр бүрэн өөрчилж улсын их хуралд оруулж ирнэ гэсэн итгэл үнэмшилтэй байгаа. Ингэхдээ төрийн нууцын тухайтад улсын их хурал төрийн нууцад ямар ямар нууцыг оруулах вэ гэдгийг улсын их хурал шийддэг байх ёстой. Одоогийн хуулиар төрийн нууцад оруулах гаруулах асуудлыг Монгол Улсын засгийн газар шийдэж байгаа. Гүйцэтгэх эрх мэдлийн байгууллага нь өөрөө шийдээд байгаа юм. Тийм учраас энэ нууцтай холбоотой асуудал ард түмний төлөөллийн байгууллагын улсын их хурлын хяналтаас гарчаад байгаа юм. Та бүхэн анзаарч байгаа бол төрийн нууцаас ийм мэдээллийг гаргахаар Монгол Улсын засгийн газар шийдвэрлээ гэдэг мэдээнүүдийг сүүлийн хэдэн жил үзээд байгаа. Улсын их хурл мэдэхгүй, гишүүд та бүхэн маань мэдэхгүй байгаа. Тийм учраас би энэ нууцтай холбоотой асуудлыг хуульчлаж яг ямар асуудлыг төрийн онц чухал маш нууц гэж үзэх үү гэдэг би жагсаалтыг улсын их хурлд батлах ёстой гэсэн итгэл үнэмшилтэй. Ийм үзэл баримтлалаар би нууцын хуульд өөрчлөлт оруулах хуулийн төслийг санаачилж Монгол Улсын ерөнхий сайдад танилцуулна гэсэн ийм бодолтой байна. Төрийн өмчийн компани засаглалын хувьд миний хувьд сүүлийн 10 жил итгэл үнэмшил болж ярьдаг. Энэ асуудал дээр концепцийн зөрүү Монгол Ардын нам болон ардчилсан намын хооронд байдаггүй. Байдаггүй. Өөрөөр хэлбэл зарчмын хувьд төрд хамгийн бага өмч байх ёстой. Төрийн өмчийн компаниуд зөвхөн улс орны стратегийн чиглэлийн асуудлууд дээр л байгуулагдах ёстой. Хувийн хэвшилтэй өрсөлдөх ёсгүй гэж концепц барьдаг. Энэ үзэл баримтлал Монгол Улсын засгийн газраас хуулийн төсөл хэлбэрээр улсын их хуралд өргөн баригдсан. Миний бие ахалж байгаа. За, миний бие ахлах гэж нэлээн босоо бас. Энийг миний би 16 онд хууль зүйн дотоод хэргийн дэд сайд болоод бүр 16 оны засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт одоо хийж суурь судалгааг нь эхлүүлж ирсэн. Энэ суурь судалгаанууд 4 жил хийгдсэн. Улмаар өнгөрсөн парламентын үед улсын их хуралд бас өргөн баригдсан байсан. Миний би бас ажлын хэсгийг ахлаад батлуулахын даваан дээр бас сайд болцсон юм. Тэгээд сонгуул болох гэж байна гээд хуулиуд батлагдаж чадахгүй үлдээд, тэгээ шинэ хуулийн дэгээр нөгөө өмнөх улсын их хурлаар өргөн баригдсан хуулиудыг бүгдийг буцаадаг хууль гарцсан чинь энэ хуулиуд буцаагдаад дахиад орж ирэх гэж нэлээ юм босоор байгаад сая өргөн баригдаад тэг ингээд явж байгаа асуудал. Тийм учраас энэ дээр бол би хамгийн бага За, Тасцэцэрэнгийн.